Арчил намын гишүүд, дэмжигчид, арчил тайртай Монгол ахан дүүстэй өнөөгийн Арчил нам үүсгэн байгуулагдсны 20 жилийн баярын мэндийг дэвшүүлье. Арчилсан хувьсгал ялаад 31 жил боллоо. Арчлын төлөө намууд нэгдэж Монгол оронд эрх чөлөө, шударгасыг бэхжүүлэх, чөлөөт зах зээлийг хөгжүүлэхэд манлайлан оролцоод 31 жилийг өгчээ. Энэ хугацаанд Арчилсан нам төрийн сонгуулиудад оролцож ялалт, ялагдал, уналт тусалттай он жилүүдийг туулж байна. Бид төрийн шат чатны сонгуульд дараалан ялагдал хүлээсэн. Энэ үед намын даргын үүргийг гүйцэтгэх амаргүй ажил надад мөн манай удирдлагын багт ноогдоод байна. Гэвч аливаа ялагдал бүр шин боломжийн үүдийг нээдгээ. Энэ цаг хугацаанд манай намын жирийн гишүүд, анхан шатны дарга нар, сонгууль гишүүд маань намаа эрс өөрчлөх, хөгжлийн шин шатанд гаргах боломж гэж харж байгаамаа. Тиймдээч намын 10 дугаар хурлаа цар тахлын нөхцөл байдал намжмагц хурлдуулан дараагийн удирдлагаа сонгох намын үндсэн дүрмийн нэмэлт өөрчлөлтийг батлуулах зэрэг олон ажлыг бид үндэсний бодлого орооны гишүүдийн хамтаар хийж бэлтгэл ажлууд хуваарийн дагуу явагдаж байгааг онцлон хэлье. Дэлхийн нийтийг хамарсан коронавирусын халдварыг манай улс дотооддоо алдлаа. Халдвар тархах нь цаг хугацааны асуудал байсан энэ өдрүүдэд эрх баригчдын байгаа оноогүй эргэж утсан шийдвэр, тэр дундаа нийслэл хотын иргэдийн ажил амьдрал, аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа хүндээр тусч байгааг бид бүгд биеэрээ мэдэрч байна. Тиймээс Арчилсан нам үүсгэн байгуулагдсны 20 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх хүрээнд хотынхондоо туслая хандивын аяныг зохион байгуулахаар төлөвлөж, энэхүү санаачлагыг маань намын 200 гаруй мянган гишүүд, ялангуяа малчин төм маань манлайлан оролцохоор усныг дуулгахад таатай байна. Арчил тайртай арчлыг бэхжүүлэхийн төлөө манай намыг дэмждэг, алдаа оноог маань шүүн дэнсэлдэг ард түмэндээ, анхдагч барьцаануудаа, үе үеийн намын байгууллагын ажилтан, сонгууль гишүүддээ эрүүлэнх энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё.